За анхны үед хоёр аялал үргэлжилсээр байгаад Кристофер Колумбийн бунхан буюу Кристофер Колумбийн чандрыг хадгалж байгаа энэ төвд хүрэлцэж ирээд байна. Тэгээд их сонир түүхтэй юм аа. Кристофер Колумб одоо Аз ТV-г буюу энтхэг рүү дэлхийн нөгөө талаар явъя гэдэг ийм төлөвлөгөө зохиогоод гарч яваа. Тэгээд Канарын арлуудаас салхин тугцаар гаад Америк төвд хүрээд ирсэн. За мэдээж хамгийн эхлээд буусан улсууд Эл Салвадор, тэгээд Хаити, тэгээд Куба. Тэгээд хамгийн анх буусан газрынхаа индианууд буюу нутгийн иргэдийг энтхэгүүд гэж бодоод Индианс гэж нэрсэн. Эндээс нөгөө Индианс гэдэг нэр томьёошсон гарсан түүхтэй. За тэгээд манай амьдралынхаа төгсгөлийг хүртэл өөрөө болохоор шин төв нээснээ ойлгоогүй. Энтхэгт ирчээд байгаад байна гэж Азад байна гэж тооцоолж ирсэн. Тэгэхдээ нас барахтаа бол би өөрөө энд нас бармаар хамгийн амьдралын сүүлийн өдрүүдэд өдмөр нэ гэж гэрээсэлсний дагуу нас барсныхан дараа 1544 онд Кристофер Колумбийн шарилыг буюу чандрыг нааша тээвэрлж Испаниас тээвэрлж авчираад энд авчирсан юм байна. За түрүүний бидний үздэг катедралд байрлуулж хагаад 1992 онд энд авчирсан юм байна. За Испанид байдаг, Севильяд байдаг Кристофер Колумбийн шарилыг хүмүүс юу гэж үздэг вэ гэхээр Кристофер Колумбийг гэж үздэг ч үнэндээ бол тэрний хүү Диего Колумбсын шарил юм байна. Нутгийн иргэд бол Кристофер Колумбийнх нь Инима гэдэг тэр хатуу итгэлтэй. Тэгээд жил болгоны 10 дугаар сарын 25-ны өдөр анх одоо Америк ТV-г нээсэн энэ дурсгалт өдөр нь энэ одоо шарилын хайрцгийг нээж иргэд одоо Кристофер Колумбийн одоо чандрыг харах боломжийг жилд нэг удаа олгодог ийм түүхэн дурсгал газар юм байна. Энэ ингээд их гоё зохицлбор юм аа. Маш олон орны одоо Кристофер Колумбийн үеийн буюу тухайн үеийн Испанийн адал явдал хаагч нарыг нээж илрүүлсэн энэ газар нутгийн олон орнууд одоо тэгэл Боливи, Колумб, одоо Аргентин, Бразилаас ахвал энэ орнууд бүгдээрээ өөрсдөө энэ музейгээ нээгээд Кристофер Колумбийн дурсгал зориулан энэ хүү зохицлборт өөрсдийн одоо түүх соёлын дээжээс дэлгүүнд харуулж тавьсан тийм сайхан дурсгалтай газар байна.